Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. Өмнөх хичээлээрээ багш нь Монгол үндэсний хувцсны төрөл зүйлүүдээс танилцуулсан бол өнөөдрийн хичээлээрээ Монгол угсаатан ястнуудын хувцсны онцлогоос мэдэж ёс заншлаас суралцгаая гэдэг хичээлийг заах болно. Монгол улсад 20 орчим угсаатны бүлэг байдаг. Тэд бүгд өөрсдийн уламжлалт хувцас гоёлтой бөгөөд тэдгээр нь тухайн угсаатны амьдран буй орчин, аж амьдрал, ёс заншил, өмсөж эдэлж буй хүний нас хүйс, нийгмийн байр суурийг илэрхийлдэг. Өнөөдөр манай оронд халх, буриад, дөрвөд, дархад, уйлд, хотгойд, сартуул, торгууд, баяд, мянгад, үзэмчин, дарьганга, барга, урианхай, захчин, хотон, цаатан, казак зэрэг 20 орчим угсаатны бүлэг байдаг. Мөн үүнээс гадна Орос болон Хятад улсын харьяанд байгаа монголчууд нийлээд дэлхий дахинд 30 гаруй монгол угсаатны бүлэг байна. Өнөөдрийн хичээлээрээ багш нь эдгээр 30 гаруй монгол угсаатны бүлэг дотроос Монгол улсын нутаг дэвсгэр дээр амьдарч байгаа баруун болон төв зүүн хэсгийн угсаатны ястнуудын төлөөлөл болох дөрвөд, халх, үзэмчин ястнуудын хувцсны онцлогийг танилцуулъя. Дөрвөд ястны хувцсны онцлог дээр каз, цалам гэсэн хоёр гоёл чимэглэлийн онцлог зүйл байдаг. За, каз гэдэг нь бол дээлний энгэр зах ташааг битүү тойруулан эмжсэн өргөн эмжээр хэсгийг бол хэлдэг. За, дөрвөд дээлний эмжээр нь казны завхаар явах эмжээр, за тэгээд өргөн каз яваад, за тэгээд хамжаар, за хамжаарын гадна байх нариг гэсэн хэсгүүдээс бол бүрддэг онцлогтой. За, бас нэг онцлог зүйл нь бол цалам гэж түрүүн хэлсэн. Цалам гэдэг нь дэлгэцэн дээр одоо энэ дугуйлсан дотор гарч байгаа энэ хэсгийг бол хэлдэг юм аа. За, цалам гэдэг нь бол Монгол бугуйл гэсэн үг шүү дээ. За, тэгэхээр энэ дээлийн захыг тойрсон өргөн одоо эмжээр болвол цалам гэж нэрлэдэг гоёл чимэглэлийн ийм зүйл байх нь. Халх хувцас нь ерөнхийдөө маш энгийн хийцтэй байдаг. За, эрэгтэйчүүдийн дээлийн зах болоод энгэрийн хэмжээр нь дан, энгэр уужим 50, ханцуу өргөн, урт. За, ар хормой урд хормойноос 50 байдаг ийм онцлогтой. Үзэмчин хувцсны гол ялгарах онцлог нь бол уран гоёмсог энэ оёдолтой бол байдаг байгаа. За, мөн үүнээс гадна үзэмчин эмэгтэй хувцас бол маш олон төрлийн одоо гоё ганган сувд шүрээр чимэглэсэн байдгаараа онцлогтой. За, дээлийг эвхэх маш олон ийм төрөл байдаг. За, энэ жишээлэхэд энэ эвхсэн байгаа бол дээлийн хатуулгатай захыг дарагдаж муутахаас одоо сэрэмжилж ингэж эвхсэн байна. За, дээлийг эвхэхдээ мөн бас нэг анхаарах зүйл гэх юм бол дээлний ханцуйг хэзээ ч бол зөрүүлж эвхдэггүй байж байгаа. Ташаа болон хормойг ингэж дагуулсан байдалтай эвхэж хадгалдаг. Бүсийг бол эрэгтэй хүн өргөн бөгөөд 3-аас 5 алдын урттай ийм бүсийг хэрэглэдэг. За, хэтэрхий нарийн болон богинохон бүс хэрэглэхийг бол хориглож цээрлэдэг. За, бүсийг тайлаад насанд хүрсэн хүн бол очир зангилаагаар зангидаж бүсээ дэрэлж унтдаг бол за хүүхдийн бүсийг туулай зангилаагаар зангиддаг. Энэ бол хүүхдийн бүс учраас туулай зангилаагаар зангидсан байгаа. За, малгай. Малгайг бол давхар малгай өмсөхийг цээрлэнэ. За, мөн малгайг буруу харуулж өмсөхийг цээрлэдэг. За, мөн малгайг одоо дээш нь харуулж буюу буруу харуулж тавихыг цээрлэнэ. За, мөн доор газар малгай бол байдаггүй. Эр хүний хийморь бол малгайндаа байдаг гэж үздэг учраас байнга дээр газар тавьж дээдэлж ирсэн Монгол уламжлалтай. За, ингээ өнөөдрийн хичээлээрээ багш нь Монгол хувцаснуудтай холбогдох зарим ёс заншлаас бол танилцууллаа. Гэрийн даалгаварт Монгол гутлын төрөл зүйл бэлэгдэл цээрлэх ёсыг судалж ирээрэй, хүүхдүүд ээ. За, анхаарал хандуулсанд баярлалаа, хүүхдүүд.